Өнөөдөр BCUS гутлын үйлдвэр дээр ажиллаж байна. За, бидний гутлын үйлдвэр бол 20 гаруй жилийн өмнө үүсгэн байгуулагдсан. Анх балкон дээрээсээ байгууллагын одоо подволоос эхэлсэн түүхээ гутлын үйлдвэрийн захирал ярьж байна. Өнөөдөр 20 гаруй жилийн дараа 100 гаруй ажилтан, албан хаагчтай 100 гаруй загварын гутлыг үйлдвэрлэж гаргаж байгаа ийм томоохон компани болж өсөн хөгжижээ. Тэгээ BCUS гутлын үйлдвэр нь бол одоо хагас автомат үйлдвэр. Тэрнээс гадна гутлыг бол Монголдоо үйлдвэрлэхээр, үйлдвэрээ оруулж ирэхээр захиалга хийгдэж байгаа юм байна. Тэгээ хавар намар гэхэд одоо үйлдвэр нашланд орчих юм бол ажилтан болсон хүчин нь одоо хоёр дахин нэмэгдэнэ. Мөн одоо гаргах хүчин чадал нь бас хоёр дахин нэмэгдэнэ. Өдөрт 300 хос гутал үйлдвэрлэж байгаа бол 600 хос гутал үйлдвэрлэнэ гэсэн үг. Тэгээ энийгээ дагаад Монголд одоо жижиг дунд үйлдвэрлэл хөгжих бүрэн боломжтой. Тэгээ яагаад гэх юм бол одоо энэ гутал хэр олныг үйлдвэрлэн төдий хэмжээгээр одоо энэ үдээс, одоо энэ утас, энэ улавч гэдэг эднийг одоо үйлдвэрлэх жижиг дунд үйлдвэрүүд бол одоо маш олноор байдаг юм байна. Одоо эдийг захиалга авч хийх. Тэгэхээр үүнийгээ дагаад одоо Монголд маш их ажлын байр бий болно гэсэн үг.